Тэгин тухай хуулийн хувьд бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд бас нийцүүлсэн. За улсын хурлын удирдлагыг бас босронгуулах чиглэлээр одоо өөрчлөлтүүд орж ийм зохицуултууд бол орж ирж байгаа. За өмнө нь бас Нямбаатар гишүүн бид эдийн санаачилсан бас дэгийн хуульд оруулсан оруулах нэмэлт өөрчлөлтийн төслөөс бас тодорхой асуудлуудыг бас авч оруулсан байна. За энд бол энэ хилцэх асуудлыг шийдвэрлэх центраа нийтийн сонсгол зохион байгуулж байх анхны хилцүүлэх төслийг зарчим зөрүүтэй сандын дагуу шаран зүйл үрээр нь хилцэх зэрэг одоо бидний өмнө бас оруулж ирсэн сандуудыг бол төсөл тусгасан байна. За энэ шинжилсэн хариулт бас орсон байгаа. За хуулийн төслийг бол хилцэхэд дэмжиж байгаа. За гэхдээ энд бол зас засаж ажиллуулгаас хэдэн зүйлүүд бас байгаа гэж харж байна. За нэгдүгüүст нь энэ ер нь энэ манай улсын хурлын чуулганы үтээс өмнөх хурлааныг одоо үрдэнгүй болгодог нэг зүйл байгаамаа. Хилцэх хэсэг асуудал энэ хурлааны хилцэх асуудлын дарааллыг бол одоо өмнөх 7 хоногт нь даргын зөвлөлтөөр байнгаар одоо санал аваад ингээд баталчдаг. За үүнийхээ дагуу хурлах ёстой. Гэтэл өглөө чуулган эхлэнгүүт л одоо хилцэх асуудлын дарааллууд дээр үг хэлнэ гэдэг 7-8 гишүүн үг хэлдэг. За үүнд хариулдаг. За уг тэр үг хэлж байгаа нь бол хилцэх асуудлын дарааллалтаа огтхон ч одоо албатай биш. Одоо цөөн хэдэн албатай байдаг баг. Ихэвчлэн хувийн байр суурь илэрхийлдэг юм энэ дэр болчиход байгаа юм а. Энэ нь бол их үр дүнгүй болгож байгаа. Одоо хувийн асуудлуудаа илэрхийлдэг, бодож явдаг юм а ярьдаг. Одоо тодорхой хувийн асуудлаар ирдэг сүлдээ бол бүр хэрэг яриад ингэж явчихдаг. Ийм байдал руу ороод байна. Ийм учраас энэ хурлааныг одоо ажил хэрэгч болгохын тулд бол энэ хилцэх асуудлын дарааллалд дэр үгэлдэг энэ асуудлуудыг боловлуулад за мөн хурлын тамгын газартаа тэр өмнө 7 хоногт нь гишүүнийхээ хувьд хүсэлтээ гаргаад ингэж явдаг. Энэ батлсан дарааллаараа одоо хурлаад баймаар байна. Энэ бол одоо их хурлын үйлчлэг бол босронго болох их чухал залтаа гэж бодож байгаа. Энийг бол одоо таахан яаж зохицуулж байгаа вэ гэдэг асууя. За хоёрдугаар нь энэ өргөн мэдээллийн төсөл бол энэ 7 хоногийн одоо даваа гарагт бол бүлэг тийм мягмар одоо 5 гарагт бол байнгын ороо. За бүр баасан гарагт бол одоо чуулган хурлаг энэ хуучин одоо энэ дэгрээ явах нэ хурлаг энэ байдлаар явах нь. За ингээд 7 хоногоор төлөвлөлөд яваад байгаа манай их хурл. Энийг бол одоо цаашаа бол өөрчлөх зүйтэй. Яагаад вэ гэвэл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу улсын хурлын маань чуулган 50-аас дээш хоног 50-аас доош өдрөж болдог гэсэн одоо ингээд 75-аас доош өдөр боёо одоо жил 150 өдрөөс доош хурлдаг болчихж байна. Одоо ийм урт хурлдаг болж эхэлж байна. За ийм учраас энийг одоо сараар нь төлөвлөж явахгүй 7 хоногоор төлөвлөхөд хэцүү. Нөгөө төгөр энэ эхний сарынхаа эхний 3-р 7 хоногт нь бол байнгын ороод хурдлуулад сүүлийн 7 хоногт нь чуулганыхаа нэгэн хурлааныг хийгээд явдаг байхын зүйтэй гэж үзэж байгаа. За энэ чүднэс энэ бол одоо парламентын олон парламент байдаг нийтлэл жишээлтэй. За үүний дагуу хийх хэрэгтэй. Ингэхгүй бол одоо сараар төлөвлөхгүй 7 хоногт төлөвлөхөөр их хурлын гишүүд ч гэсэн энэ үйл ажиллагаанд оролцоход их бэрхшээлтэй болчиход байгаа. За ер нь бол парламент манай өөрөө хууль тогтоох хаос гадна хяналтчлалтын одоо тодорхой үүрэгтэй хуулийн хэрэгжилтэнд хяналт авах үүрэг бий. Сонгогчтойгоо уулзах, хилцүүлэг өрнүүлэх, орон нутгийн тойрогтой ажиллахад их олон ажлууд байгаа. Ийм учраас эдгээртэй нь ойлгуулахын тулд одоо энэ төлөвлөлтийн асуудлуудыг авч үзэх хэрэгтэй гэдгийг бас хэлье гэж бодож байгаа юм. За нөгөөтэйгөр ер нь одоо энэ шахуу хурлтаар бол одоо их төвөгтэй юм аа. 3-р өдөр ажлын хэсэг хурлддаг, 4-р өдөр 2-р өдөр ажлын хэсэг хурлдлаа гэхэд 3-р өдөр байнгын ороо. За 4-р өдөр чуулганаар одоо асуудлаар одоо ингээ хилцээд яваа. Энэ хооронд бол одоо хурлын гишүүд төвлөрч ажиллах боломж их бага байна. 4-6 хувь дээр одоо нэг гишүүн ажиллаж байгаа гэхэд нэг хувь дээр ажиллах хугацаа их бага байна. Ийм учраас энэ төлөвлөлтийг бол одоо их тодорхой болгож болох нь энэ хурлын үйл ажиллагаа, хурлдааны үйл ажиллагаануудыг босронго болгоход их чухлаа гэж үтж байгаа. За энэ чиглэлээр бас энд ямар өөрчлөлтүүдийг хийх вэ? Одоо цаашаа энэ хилцэх асуудал хилцэж байна. Данхны хилцүүлгүүд дээр байнгын оронууд дээр эдгээр сандуудыг оруулаад явах боломж байгаа ёо гэдгийг бас хэлъя гэж бодож байна. За дараагийн нэг зүйл бол За Лүндэй Чансан гишүүн асуултанд дээр. Мөнхбаатар гишүүний асуултанд би довчхон хариулахыг хичээе. Ер нь бол хариулъя гэвэл лав 20 минутын хугацаа авах юм шиг. За энэ Нямбаатар гишүүн Мөнхбаатар гишүүн нар бол хуулийн төсөл дэгийн хуулийн төсөл хийсэн. Өргөн барих бэлтгэл хангасан. Энийг бол бид одоо энэ дэгийн хуулийг хилцэхдээ ямар ч байсан 70% нь бол бид дуусгасан гэж одоо хэлж болно. За тэр их хурлын даргаыг бол спикер болгоё гэдэг байгаа юм. Гэхдээ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд бол шүү их хурлын дарга бол төрийн нөгөө дээд 3 албан тушаалтны 1 томилгооны асуудал, бусад асуудал, их хурлаа төлөөлөх энэ болгоныг өөрчилж чадаагүй учраас хуучин байдлаараа явсгаас аргагүй байгаа гэж болсон гэдгийг хэл. Дэгийн хороо гаргаж ирнэ гэсэн, дэг өргөдлийн байнгын хороо гэж оруулж ирсэн. Гэхдээ эн чинь бас нэг болж өгөхгүй байгаад тэгээ одоо энэ
өргөдлийн байнгын хорооны тэр яахыг бол байнгын хороо болгон энэ дээр өндөр хариуцлагатай иргэдийн санал өргөдөл гомдолд өндөр хариуцлагатай байх ёстой гэдэг үндсэн хуулийн ерөнхий заалтаа бол барьсан гэдгийг хэлий. За тэр чуулгын эхлэхэд өдөр болгон чуулганы хуралдаа эхлэхэд баахан хүн үг ярьдгаа гэж. Энийг бол гурван хүнээр өрчлөн мэдэгдээд гурван хүртэл хүн үг хэлж болно гэж. Гурван намын төлөөлөл маягаар одоо энэ дараалалтай холбоотой үгийг бол үг хэлхийг бол журамлаад өгчөж байгаа гэж. За ээлж чуулганаар хилцэх асуудлыг бол тогтоохдоо хууль тогтоолын төслийг хилэлцэх цагдлбарыг тухайн ээлж чуулганы нийт хугацаагаар гаргана. Тэдний өдөр хилэлцэх эсгийн шийдэн, тэдний өдөр анхдугаар хилэлцүүлэгт оруулна, тэдний өдөр эцсийн хилэлцүүлэгт оруулна, тэдний өдөр эцслэн батлана гэдэг ийм цагдлбарыг бол төрийн байгуулалтын байнгын хороо зөвлөлийн сандыг үндэслээд өдөр нөгөө даргын дэрс зүйлийн сандыг үндэслээд төрийн байгуулалтын хороо ээлж чуулганд хилэлцгээр тогтоосон хууль тогтоолын төслийг цагдлбарыг бол одоо гаргана гэж. За ороогүйг нь яах юм бэ гэдгийг бол бас наривчлан зохицуулаад өгсөн байгаа. Ер нь бол их хурлд өргөн барьсан одоо энэ хууль төслийг байнгын хороон дээр дарддаг явдлыг бол одоо болио гэдэг энэ чиглэлээр бол ямар ямар хуулийн төсөл өргөн баригдуу гэдгийг мэдээлээд за энийг одоо ямар ч байсан хугацаа шийдвэрлэх хугацаануудын бол цагдлбараар гаргаж өгч ёо гэдэг ийм заалтыг бол оруулж өгч байна. За гишүүд хуралдаанд асууж үг хэлэх журманд бол нэлээ өөрчлөлт орсон. Нэгдсэн хуралдаанд асуулт асуухаа өрчлөн мэдэгдэж асуулт асуух дараалд орно гэж. Тэгэхээр энэ одоо асуудлыг бол журмлан зохицуулсан байгаа. За асуулт асуух үг хэлэх хугацаануудыг бол нэлээд богиносгоно гэдэг сандлууд гарсан. За энийг бол одоо бид бол их хурл хууль тогтоох үйл ажиллагаагаа хянан шалах үйл ажиллагаагаа явуулдаг төрийн эрх барих дээд байгууллагынхаа хувьд бол энэ асуудал дээр хамаагүй их хязгаарлаж болохгүй маа гэдэг ийм байр суурийг бол баримталсан. За цаашид гишүүн нэгдсэн хуралдаан дээр дэмжиж гурван гишүүн эмчгүй гурван гишүүн үг хэлж байгаа үзэл баримтлыг хэлцэх асуудлаар үг хэлэхдээ энэ дэр дээрээс одоо үг хэлнэ гэдгийг бол одоо өрчлөн мэдгэнэ. Би энэ асуудлаар үг хэлнэ гэдгийг бол одоо хуралдаан даралгчдад өмнө нь мэдгдсэн байна. Тэгээд дараалд орно. Дэмцэн дэмжээгүй. Ингээд үг хэлэхдээ 5 минутаас илүүгүй үг хэлнэ. Ингээд энэ дэр дээрээс үг хэлнэ гэдэг. Энэ бол одоо бас гишүүдийн үг хэлэх хариуцлагыг бол одоо нэлээд дээшлүүлж өгнө гэж ингэж үзэж байгаамаа. За Мөнхбаатар гишүүний бусад гаргасан сандлуудтай холбогдуулаад хэлэхэд бол давчлахад энэ хуралдаан хуралдах өдрийг бол заавал намын бүлгийн өдөр хуралдаж болохгүй энэ төргээд байгааг бол даваа гарагт нам эвслийн бүлэг хуралдана гэлээ гэхдээ шаардлага. За одоо дээрд нат гэсэн.